газар мөнхийн хөрштөө сэтгэлийн дэмжлэг хандив ярины өрнүүлсэн өнөөдөр хандивыг бүгд найрамд хатрад усаас Монгол улсад суугаа онц сүгөөд бүрэн эрхт элчин сайд хүлээлэн өглөө. Хятадын элчин сайд монголчуудын чин сэтгэлийн дэмжлэгт талархлаа илэрхийлсэн. Шинэ коронавирусын халдварын эсрэг Хятадын ард түмэнтэй эв санааны нэгдэлтэй байгаагаа илэрхийлсэн хандив аянд төрийн байгууллага 180 гаруй иргэн 40 гаруй аж ахуй нэгж нэгдэж 390 сая гаруй төгрөгийг хүлээлгэн өгч байна. Өмнө нь Монгол улсын ерөнхийлөгч Баттулга тус улсад айлчлахдаа Монголын ард түмнээс 30 мянган толгой хонь хандиулахар болсон нь Хятадын ард түмний сэтгэлд хүрчээ. Энийг бол яг одоо нийлүүлэх энэ техникийн юмнуудыг бол эцлээд хоёр талдаа тохироод явна. Бид нар бол нэг л зүйлийг хэлж байгаа. Монгол улс бол нээлттэй байгаа. Эднэр маань одоо ямар хэмжээгээр одоо хит хитэн удаа авах уу? Эсвэл яаж авах уу? Энэ арга одоо замыг хятадын талтайгаа ярьж тохирно. Цар тахлын хэмжээнд хүрээ түгээд ирэхлээр ямар ч улс орон арьс өнг үндэс язгуур хамаарахгүйгээр энэ эрсдэлт бидний бүгдээр нь тусч. Тэгэхээр энэний ард гарахын тулд юу хэрэгтэй байна гэхээр улс үндэстнүүдийн яг эв нэгдэл харилцсан ойлголцол харилцсан уялдаатай ажиллагаа маш хэрэгтэй байна. Монголчуудын өгч байгаа сэтгэлийн хандив далайд тусал болж байгаа гадаад харилцааны сай цогтоотор хэлж байна. Монголчууд эв санаагаараа нэгдэж дэмжиж байгаа нь Хятадын ард түмний сэтгэлийг хөдөлгсөн гэдгийг элчин сайд ярьж байна. Ер нь сүүлийн үед бол Хятадын нэгэн олон ард итгэр бол Монгол улс биднийг дэмжиж байна, бидний тусалж байна гэж улс даяар мэдэх боллоо. Монголын ард түмэнд талархах өрнөл гарч байна. Энэ нь манай хоёр улсын найрсаг харилцаа, ард түмний найрамдалд иж бүрэн стратегийн хүншлийн өндөр түвшинд хүрч байгааг мөн харуулж байна. Бид бол өөрийн захих одоо хэлбэрээр одоо Монголын ард түмний ачиг бид цаашдаа хариулах болно. Энэ хандив аянд иргэд 1000 төгрөгөөс эхлээ 5-10 мянган 1 сая төгрөг хандивлаж сэтгэлээсээ нэгдсэн байна. Өнөөдөр эрдэнэт үйлдвэрийнхин цалингаасаа 88.8 сая төгрөг хандивлсан, мөн 4000 гаруй уурхайчин цалингаасаа сэтгэлийн хандив өглөө. Монголын уулуурхаан үндэсний ассоциац энэ дээр бас санаачлаг гаргасан. Уулуурхаан салбарт ажиллаж байгаа одоо нийт ажилтан ажиллагсад бас өөрсдийнхөө сайн санааны сайн дурын үндсэн дээр бас нэг өдрийнхөө цалин хандивлж оролцсон ёо гэсэн ийм санаачлагыг бас манай уурхаачдын зүгээс бас гаргасан байж байгаа. Бас энэ үйл ажиллагаанд маш идэвхтэй сайн оролцож 100 гаруй сая төгрөг бол цугларсан байж байгаа. Энэ хүрээнд бол энэ хандивыг гардуулж өгч байгаа. Хүнд хэцүү цаг үед монголчуудын үзүүлсэн тусламж сэтгэлийн дэмжлэгийг Хятадын ард түмэн мартахгүй гэдгийг элчин сайд Чавэн рүү хэлж байсан юм а.